дарааг эрхэмэх шүдээ. Эрүүгээр хэн шийдвэрлэх тухай хуулийн зарим заалт Монгол Улсын Үндсэн Хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хэн шийдвэрлсэн тухай Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн 2021 оны 4-р дүгнэлтийг 2021 оны 5-р сарын 13-ны өдөр улсын хурлд ирүүлсэн. Хуульчин байнгаараа Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу 2021 оны 5-р сарын 19-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн 2021 оны 4-р дүгнэлтийг хэлэлцлээ. Байнга орооны хуралдаанд улсын хурлын итгэмцлийн төлөөлөгч улсын хурлын гишүүн Эл Мөнхбаатар Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн 2021 оны 4-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Байнга орооны хуралдаанаар Үндсэн Хуулийн цэцийн дүгнэлтийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Б.Инхбаяр Монгол Улсын Үндсэн Хууль заасан хүний эрх хэрэгцээг зөрчихгүй байх зорилгоор тухайн хуулийн заалтаар Монгол Улсын Үндсэн Хуулийн цэц маргаан үүсгэн шалгаж байгаа тохиолдолд хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа төтгөлзүүлдэг бөгөөд Монгол Улсын Үндсэн Хуулийг зөрчсөн хуулиар шийтгэл оногдуулбал хариуцлага хэн хүлээх талаар Улсын хурлын гишүүн энэ алтан ууйг Монгол Улсын Үндсэн Хууль заасан үндсэн зарчмаас ухарсан дүгнэлтийг Монгол Улсын Үндсэн Хуулийн цэц гаргасан гэж үзэж байгаа бөгөөд Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн дүгнэлтийн талаар Улсын хурлын итгэмцэн төлөөлөгчөөс бус Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн гишүүнээс асуулт асуух боломжийн талаар Улсын хурлын итгэмцэн төлөөлөгчөөс асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Цэ Мөнхцэцэг Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн 4-р дүгнэлт Монгол Улсын Үндсэн Хуулиар хамгаалсан хүний эрх хэрэгчлөө Монгол Улсын нэгдэн орсон олон улсын гэрээ конвенцэд нийцээгүй төдийгүй төр иргэнийхээ зөрчигдсөн эрхийг сэргээ хэдлүүлэх үүрэгтэй тул дүгнэлтийг хүлээвшүүлэх боломжгүй талаар Улсын хурлын гишүүн Б.Инхбаяр Үндсэн Хуулийн цэц бол хүний эрх хэрэгчлөөний хамгийн дээд хамгаалагч байх ёстой учраас дүгнэлтийг хүлээвшүүлэх боломжгүй талаар Улсын хурлын гишүүн энэ алтан ууйг эрүүгээр хэн шийдвэрлэх тухай хуулийн заалт иргэний эрхийг хамгаалсан зохицуулт учраас дүгнэлтийг хүлээвшүүлэх боломжгүй түүнчлэн Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн тухай хууль болон Үндсэн Хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуульд тодорхой зохицуулт оруулах талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын хурлаас 2017 оны 5-р сарын 18-ны өдөр батлсан эрүүгээр хэн шийдвэрлэх тухай хуулийн 33-ийн 4-р зүйлийн 1-3 дахь заалтад тухайн эрүүгийн хэрэгт хэрэглэх хуулийн заалт Монгол Улсын Үндсэн Хууль заасан хүний эрх хэрэгчлийг зөрчсөн талаарх гомдлыг Үндсэн Хуулийн цэц маргаан үүсгэн хэн шийдвэрлэж байгаа бол гэж 34-17-р зүйлийн 4-р хэсэгт шүүх хэрэглэх хууль нь Монгол Улсын Үндсэн Хуульд нийцсэн эсхийг хэн шийдвэрлэх маргаан Үндсэн Хуулийн цэцэд үүссэн тохиолдолд хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааг төтгөлзүүлнэ гэж тус тус заасан нь Монгол Улсын Үндсэн Хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэг 14-р зүйлийн нийт хэсгийг зөрчсөн байна гэсэн Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн 2021 оны 4-р дүгнэлтийг байнга орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээвшүүлэх боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн 2021 оны 4-р дүгнэлтийг хэлцсэн талаар хууль зүйн байнга орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.